Операци COVID-19 вирусын халдвараас сөрсөн сэргийлэх үйл ажиллагаанд зориулж за 70 сая төгрөгийн өртөг бүхий бүтээгдэхүүн хандивлж за мөн Монгол улсын шатар сайд инх төвшөнд гардуулан өгсөн байна. За мөн GM International компани улсын онцгой комиссийн уралдааны ариутгалын бодисуудын хүрэлцээ хангамжуулан за мөн дээрээс нь урт хугацаанд томсцоо сэргийлэх спирт мөн архины үйлдвэрүүдийн түүхий эдийг ариутгалын бодис хийхэд ашиглах шийдвэрийг дэмжиж спирт хандивлсан анхны компани болсон байна. Mobicom корпорацийн хандилсан 100,000 ширхэг 70,000 төгрөгийн цэнэглэгч картыг онцгой байдалд ажиллаж байгаа ажилтан албан хаагчид харилцаа холбоондоо ашиглах юм а. Төрийн албан хаагчид, эрүүлийн мэндийн ажилтнууд, улсын одоо онцгой байдлын ажилтнууд, батлан хамгаалах, цагдаа, мал эмнэлгийн газар, мэргэжлийн хяналт зэрэг энэ байгууллагын төрийн ажилтнуудад хуваарилж олгоно. Хэрхэн яаж одоо энэ байгууллагууд хуваарлж олгосон талаарх тайлангаа та бүхэнд өгөх болно. 3 сарын хугацаанд дуустал энэхүү 70,000 төгрөгийн цэнэглэгч картын борлуулалтын 10% нь хэдэн төгрөг болох нь тэр бүх одоо 10% 10 одоо мөнгийг бид нар бас улсын онцгой комиссд бас нэмж хандуулна тухайн үед нь. За дээрэс нь бас өрхийн интернетийн мобинетийн үйлчилгээний 3-р сарын төлбөрийг бол 50% хөнгөлнө. За мөн манай интернетийн 3-р сарын суурь хураамжийн төлбөрийг бол 50% хөнгөлөхөөр ийм шийдвэрүүдийг бид нар гаргаад өнөөдөр улсын онцгой комиссд бас энэ талаар мэдээлэл өгөөд байна. Мөн GM International компанид 60 орчим сая төгрөгийн хандив тусламж үзүүлж байна. Улсынхаа онцгой комиссийн ажлыг дэмжиж 60 гаруй сая төгрөгийн тусламж дэмжлэгийг онцгой комиссд хүлээлгч хөр ирсэн. За энэ 60 гаруй сая төгрөгөнд манай компани 400 гаруй ажилтны нэг өдрийн цалин 22 сая 81 мянган төгрөг. За хүнсний зарилтын 1000 литр спирт, ариутгал цэвэрлэгээний зарилтын 1000 литр спирт тус тус тагтж байгаа маа. Бидэнд бол ерөөсөө тайвшрах үндэс байхгүй. Хийж байгаа ажлаа одоо улам цааш нь чамбар авлие. Ирч хүчээ алдахгүй бай. Тэгээд одоо та бүхэнтэйгээ ингээм хамтраад ажиллая. Тэрний үр дүн бас гарч байна. Мөн Монгол Улс Цэвэтмент төрийн өмчөд үйлдвэрийн газар нийт 78 сая төгрөгийн өртөг бүхий бараа бүтээгдэхүүн 10 сая төгрөгийн хандив өгч байна. 16